За энэ бол Монголдо нэртэй авраг тосон гэдэг аршин соёл байгаамаа. За өнөөдөр 7:30 болж байгаа учраас нуурын ирэг дээр ер нь хөнгүү байна. Би энэ ч ирээд 5 хонж байна. Үнэхээр энэ нуур бохирдохын дээр бохирджээ гэдэг нь харагдаж байгаа юм. Нуурын усанд 9 шидийн хов хаягдал хөвж байна. Барааны савн. Зарим нь хувцас угааж байгаа юм чинь. Авралт ашаана хэр буртгаар ингэж бохирдуулж байна. Тамхины иш гэвэл хэдэн мянгаар тоологдно. Салхинд хийсээд л нууранд орно. Аршаан маань никотин гэдэг хороор бохирдож байна гэсэн үг. Аршаан усныхаа төлөө анхаарал тавьдаг дарга албан тушаалтан гэж хинтийн дэлгэр хаан суманд нэг ч байхгүй юм билээ. Нойлын цаас энэ нуурын усанд хөвөөж явж байна. Харда хүмүүс нуурын иргэн тойронд ургасан дэрсэнд бие засаж байна. Энэ залуу түрүүхэн дэрсэнд ирж суусан. Нэлээд хэдэн минут саатаад босоод явж байгаа нь. Лавл морь харах гэж дэрсэн дотор тэгтлээ удаан суугаагүй нь тодорхой. Тийм болохоор мань нэр хувцаа өмсөөд шууд л байрандаа очих ёстой. Усанд орох юм уу угааж арчсныхаа дараа нуурандаа буцаад ирж болно л доо. Би зассан л бол заавал гараа угаа гэдэг үстэй. Гэтэл тгийх шинж огт алга. Айгүй бол тэр чигээрээ аршаанд орох нь л дээ. Мань хүн хэнэгчгүй яваад л байна. Авраг тусан аршаан ингэж хүн малын ялгадас, биений хэр, хоог хаягдал, тамхины никотиноор бохирдсоор байна. Эфирийн соёлыг бодож, адууны хомоолыг энд харуулж байна. Хомоол болж ч амжаагүй л дээ. Хэрвээ та хэрэг болгож дэрсэн дотор явж үзвэл хүний ялгадас яг л ингэж харагдан да. Хатсан хэсэг нь салхинд хийсэж, үлдсэн хэсэг нь борооны усаар урсаж нууранд орж байна. Та мэдгүй учраас л аршаанд ороод байгаа л да. Нуур яаж бохирдож байгааг харъя гэвэл өглөө эрт босоод хөвөөгөр нь яваад үзээрэй. Ингэж шаргалтаж ногоорсон хөөсөн дээр битгий гიშгэрээ. Хортой шүү гэж нэгэн амрагч надад анхааруулж байсан. Нуур байгалийн жам ёсоор шөндөө өөрийгөө ингэж чадан ядан цэвэршүүлдэг ажээ. За бид өсвөдөр энд хэсэг улсуутай таарлцсан юм аа. Бас 5-10 хүн соёлсон юм. Тэр залуучуу яасан бэ гэхлээр зэрэг энэ дотор 20 метрийн гүнд байна л да захаасаа. Хой бата тамхи хаваа дээр тамхи асаагаа дээр. Энэ аршаан дотор тамхи татах нь байна. Ишээ тийшээ хаях нь байна. За тэгээд энэ аршаан дотор гутлаа угааж байна. Өмдөө угааж байна. Цам цаа угааж байна. За гарч ирэх нь бид нар асуулаа. За та нар хаанаас ирсэн улсууд вэ гэхлээр зэрэг Улаанбаатараас их под хэдэл дуурч байна л да. Их л соёлтой газраас ирсэн гэдгийг харуулж байгаа юм байх. За тэгээд хэлэхлээр баг чамд хамаагүй гэж байгаа байхгүй юу? Монголдо ганцхан байгаа авраг тосон гэдэг аршаан соёл Монголд хүнд хамаатай биш юм бол хэн хамаатай байх вэ? Хятад хүнд үү, Япон хүнд үү, Орос үү, Америкт үү, Германд үү? Би хэлж мэдэхгүй байна. Өсвөдөр гэдэг чинь 2014 оны 8 сарын 19-ний орой 18 цаг 30 минут болж ирсэн юм. За миний энэ бичлэгийг ямар нэгэн телевиз одоо үзүүлэх эсхийг мэдэхгүй байна. За үзүүлвэл өсвөдрийн тэр залуучууд, надад ярьсан залуучууд хардгийн болвол энэ чинь Монголд хүнд хэрэгтэй шүү гэдгийг тэр улсууд эрх биш ойлгоосай гэж бодож байна. Авраг тусан аршаан зэрэгэлдэх цэнгийг нуурыг хамгаалах зорилгоор 2014 оны хавар эргэн тойронд нь төмөр хашаа босгосон. Хамгаалалтын тэр төмөр хашаанууд нь ердөө 3 сарын дараа эвдэрч нурсан. Мөн аршааны урд хэсгээр 3-0 байгуулсан. Тэдгээр нь 2014 оноос 2017 оны 6 дугаар сар буюу өнөөдрийн хүртэл нэг ч өдөр ажиллаагүй. Нэгдүгээрт усны асуудлыг анханасаа шийдээг орхисон. Хоёрдугаарт кабин нь дэндүү нарийнхан. Том хүн бүхэл биерхүү хөвгтөж багтаж суухгүй юм билээ.
Тиймээс 3 нойлоо нарийн төмөр турбаагаар тойруулж гагнаад бүхэлж авсан нь энэ. Гэтэл 3 сарын насгүй хашаа ажиллаагүй 3 нойлыг чанарын өндөр түвшинд хийгдсэн гээд Хинти аймгийн Дэлгэр хаан сумын захиргаа 2014 оны хавар хэнэгч үгийг хүлээгээд авчихсан байгаа юм. Кинонд гардагчлан тухайн үеийн сумын удирдлагуудад ямар тааж хоосон чулуу атгуулаагүй л байх. Зуны улиралд амрагчдыг хүлээж авдаг гэр байшин аврах тусанд 1300 гаруй бий. Нэг гэр юм уу байшингаа сумын захиргаа 10,000 нийтдээ 13 сая төгрөг хурааж авдаг. Ийшээ ирж байгаа нэг машинаас 1000 төгрөг, нэг майхнаас мөн 1000 төгрөг хурааж авдаг. Зуны 3 сард энд хичнээн машин ирдэг, хичнээн майхан дэрвэж байдаг билээ. Нууранд орж байгаа нэг иргэнээс 300-аас 500 төгрөг өдөр бүр авдаг. Ингээд бодохоор зуны улиралд 40-өөс 50 сая төгрөг сумын аль нэг дансанд орж байгаа. Сумын засаг дарга түүнийг тойрон хүрээлэгчид аврах тулсан аршааныг зөвхөн хувьдаа ашиг олох зорилгоор л ашиглаж байна гэхэд хэлцдэхгүй. Гэтэл аршаан маань аршаан биш болсоор байна. 30 жилийн өмнө энэ аршаанд өдөртөө 20 минутаас илүү сууж болохгүй. Хитрнэ гэдэг байж. Аршаанд 7 хоног орсны дараа 7 хоног гам барьдаг байж. Тэгвэл идүүгээ нууранд өдөржингөө суусан ч хитрнэ гэдэг ойлголт огт байхгүй болсон байна. Гам барина гээ чинь бүр мартагджээ. Энэ бол аршааны эд шид зон олныг илааршуулах чадал хэрхэн муудаж доройтсныг элтгэн харуулж байгаа хөдлөшгүй баримтаа. 9 шидээр бохирдож, эрдэс найрлага нь эрс өөрчлөгдөж байгаа аврах туссан аршаан аврал ирэн цөхрөн зөхөрсөөр. Монголдо ганцхан гайхамшигт энэ аршаан аюул мөхөл сүрлийн эрмэгт тулж ирсэн байна.